За тэгэхээр өнөөдрийн энэ ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг одоо хангах зорилготой энэ форумд нийтдээ мэргэжлийн хэлтийн ерөнхий газар болон одоо бусад хүнсүүд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн янз бүрийн бүхий л одоо холбогдох салбаруудын төлөөлөгчид оролцож байна. Тэгэхээр өнөөдөр манад яг энэ ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдал дээр мэргэжлийн хэлтийн ерөнхий газар бол гол анхаарлаа хандуулж ажилладаг байгаа. За энэ дээр танахаас яг сүүлийн үед ямар шинжилгээ судалгаа хяналт шалгалт хийсэн, ямар зөрчил гарч ийн гол асуудал нь бас юу юм бэ? Тэгэхээр ургамлын гаралтай бүтээгдэхүүнийг тариалж байгаа Монгол улсад одоо нэг 156 сумд бол одоо энэ газар тариалангийн үйлдвэрлэл болон хүнсний ногооны тариалт явагдаж байна. Тэгэхээр мэргэжлийн хяналтын байгууллагаас бол одоо энэ 20 хэдэн боомд за дотоодын аж ахуйн нэгжүүдийн төвшин бол байнгын тандал судалгаа энэ шинжилгээнүүд бол хийж ажиллаж байгаа. За энэ жил бол мэргэжлийн хяналтын ерөнхий байцаагчийн албан даалгавар гаргаад энэ хүнсний ногоо тармил ургамлын одоо юун дээр ямар хөө зөрчил дутагдал гарч ийнэ гэдэг дээр албан даалгавар гаргасан байна. За үүний мөрөөр авч дүн шинжилгээ аваа үзэх юм бол өнөөдөр энэ 156 суманд үйл ажиллагаа явуулж байгаа 2400 орчим энэ газар тариалангийн аж ахуйн нэгж иргэн хамрагдсан. За үүн дээрээс одоо хамгийн нийтлэг зөрчил нь бол одоо энэ пестицидийн үлдэгдлийг бол одоо орон нутгийн түвшинд бол тодорхойлох боломжгүй байна. Нийт одоо судалгаанд хамрагдсан хүмүүсийн одоо 25% нь л одоо энэ пестицидийн үлдэгдлийг тодорхойлуулж байгаа. За мөн одоо энэ тариаланчид одоо тухайн бүтээгдэхүүний энэ гарал үүслийн бичиг одоо талбайн түүхийн дэвтэр хөтлөх энэ асуудал бас их дутагдaltaй байна. Тэгэхээр энэ Хүнс хөдөө аж ахуйн сайдын одоо батлагдсан дүрм журмын дагуу энэ гарал үүслийн гэрчлэгээтэй за энэ бүртгэл хөтлөх энэ хүнсний ногооны аюулгүй байдлынхаа хөтлөх энэ асуудал дээр ингээд дүн шинжилгээ хийхэд үндсэндээ нэг 56 орчим хувийн хэрэгжилттэй байгаа. Тэгэхээр бид бол цаашд энэ чиглэлээр бол орон нутгийн ялангуяа энэ тариалан эрхэлж байгаа гол нутаг буюу энэ 5-6 аймагуудын ихэнх сумууд бол энэ аюулгүй байдлын үзүүлэлтийг үздэг ийм лабораторийн чадхуйг сайжруулах шаардлагатай гэж бол энэ судалгааны дүнгээс бол харагдаж байгаа. Өөрөөр хэлбэл одоо тариаланчид маань одоо ногоогоо тариалчаад за пестицидийн хэмжээ нь одоо үлдэгдэл нь ямар байна гэдгийг одоо шалгах боломжгүй шууд одоо хэрэглэгчдэд нийлүүлж байгаа гэсэн үг тийм ээ. Энэ нь одоо иргэдэд ямар эрсдэлтэй эрүүл мэндэд хэр одоо зөрүүн. Тэгэхээр манай улс бол жилдээ нэг 1500 орчим тонн пестицид бол орж ирж байгаа. Нэг 10 гаруй нэр төрлийн нийтлэг хэрэгжилж байгаа. Энэний ихэнх нь бол голдуу энэ үр тариа буюу улаан буудаан дээр бол хэрэгэлдэг байгаа. Тэгэхдээ бол хэрэглээний хувьд бол манай улс бол пестицидийн хэрэглээ багтаа орны тоонд бол ордог байгаа. Тэгэхээр бид энэ намрын ногоо өдрүүдээр бас нийтдээ мэргэжлийн хяналтын байгууллага олон улсын төсөл хөтөлбөртэйгээ хамтраа нэг 305 дээжинд бол шинжилгээ хийж үзсэн. За үүнээс бол 305-д бол нэг 20 орчим дээжинд бол пестицид илэрсэн боловч энэ нь бол зөвшөөрөгдөх хэмжээндээ илэрсэн байгаа. Тэгэхээр манайх бол одоо яг стандарт хэмжээнээс ингээд давуу байдлаар ингээд тийм их хэмжээгээр гарсан юм бол одоогоор бол тодорхойлогдоогүй байна. Ерөнхийдөө энэ хүнсний аюулгүй байдлыг хангахад бол энэ ялангуяа төмс хүнсний ногоо бол өөрөө их хадгалтын хугацаа их богинотой. Хамгийн дээдл нь бол одоо ингээд 4 сар 6 сар л хадгалдаг. Тэгэхээр манай улсад бэлтгэж байгаа энэ төмс хүнсний ногооны одоо ихэнх нь бол одоо 3-ны 1 нь бол одоо бас хаягдл болдог шүү дээ. Хадгалтын горим, тээвэрлэлтийн горим зорчигдсоос болоод тэгэхээр энэ хангамжийн хувьд бол манайх бол одоо хөдөө аж ахуйн яам яриад байгаа шиг бас тийм их өндөр хэмжээнд одоо хангамжийг хийх боломж байхгүй байгаа. Яагаад тэгэхээр хадгалалт тээвэрлэлтийн үед горим их алдагдж байгаа. За хэрэглээний төвшөнд очиод маш их хаягддаг. Тэгэхээр бид цаашдаа энэ агуулгах зойрны асуудлыг сайжруулах шаардлагатай, тээвэрлэлтэн дээр анхаарах хэрэгтэй. За мөн одоо энэ тухайн тариалан эрхлэгч аж ахуйн нэгжийн одоо дотоод хяналтыг сайжруулах юм зайлшгүй шаардлага байна. Нөгөө талаас яг нөгөө импортоор орж ирж байгаа хүнсний ногоон дээр манайх ямар хяналт тавьж ин тухайлбал яг хятад улсаас одоо жимсг нь маш ихээр оруулж ирдэг шүү дээ. Тэгээ импортын хувьд бол манайх холдоо одоо замун үдээр бол ихэнх төмс хүнсний ногоо орж иж байгаа. За энэ дээр бол байнгын хяналт тавьж байгаа манай хэлийн байцаагч нар. За энэ дээр шинжилгээнд аваад үзэхэд бол за мөн шинжилгээний төвшөндөө бол тийм ноцтой хэмжээнд бол илэрдэггүй. Одоо энэ ургамал 20 цээртэй энэ өвчин хачигтай зүйлүүд илэрхүүл бид нар хил дээрээс нь бол буцаага явуулчихдаг. За мөн дотооддоо орж ирээд дотоод хяналтан дээрээ явж байгаа үед бас энэ будаа, алим зэрэг юм юунуудаас бол одоо хачиг
ийм илэрчсэн тохиолдолд байгаа эднэрийг бол мэрэгжлийн албан байгууллага тухайн үед нь бол устгал хийгдээл ингээд явж байгаа. За үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ хүнсгүүд аж ахуйн хөнгөн үйлдвэр яамнаас бас яг энэ сэдвийн хүрээнд форумд оролцож байгаа сэдвийн хүрээнд ярилцлага өгсөн байгаа. Энэ ярилцлага хүргээд эргэлзээ. Тэгэхээр өнөөдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөл, хүнсгүүд аж ахуйн үйлдвэрийн яам, мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, за холбогдох хүрээлэнгүүд хамтраад хүнсний ногооны аюулгүй байдлын талаар ийм зөвлөдөх уулзалтыг хийж байна. Мэдээж одоо бид нэр Монгол орны хөрсөн дургасан экологийн цэвэр хүнсний ногоогоор ард түмнээ хангах ийм үүрэгтэй. Тэгэхээр энэ дээр гол нь бол өнөөдрийн энэ уулзалтаар бид нэр одоо өнөөгийн түвшинд энд хүнсний ногооны аюулгүй байдал ямар хуу түвшинд байна. За хэрэгжилж байгаа уран хамгааллын бодисын зохистой хэрэглээ юу байна. Энэ талаараа бол хоорондоо одоо зөвлөдөж энэ уулзалтыг хийж ярилцж байгаа. За цаашдаа олон улсын түвшинд ямар хуу арга хэмжээнүүдийг авч яана, ямар бодисыг хэрэгжилж байна. Энэ бодисын Монгол улсад хэрэгжиж байгаа бодисын зохистой хэрэглэн зохистой байна уу гэдэг энэ талаараа бол уулзалтыг хийж байгаа. За цаашдаа харах хэмжээнийхээ талаар ч гэсэн бас энэ уулзалтаас бас зөвлөмж гаргаж танилцуулахаар ингэж бэлдэж байгаа. Яамны зүгээс ямар бодлого гарч байна? Тэгээ яамны зүгээс бол мэдээж одоо бид нэр нэгдүгээр тул хүнсний ногооныхаа хангамжийг бол бүрдүүлэх юм томоохон зорилтыг тавьсан. Та бүхэн мэдж байгаа өнгөрсөн 2017 онд бол хүнсний ногоо хөтөлбөрийг бол жимсгэн гэсэн хоёр хөтөлбөрийг бол Монгол Улсын засгийн газар баталсан. За энэ хүнсний ногоо хөтөлбөртөө бол бид 2020 он гэхэд хүнсний ногоогоор бол одоо 100 ханганаа гэсэн ийм томоохон зорилтыг тавьсан. Мэдээж одоо нэгдүгээр энэ хангамжийн асуудал, хоёрдугаар хангамжтай зэрэгцүүлээд хүнсний ногоо бол аюулгүй эрүүл байх ёстой гэсэн ийм том зорилтын хүрээнд л бид одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Яг жимсгэн дээр хоёулаа нэг онцлог авъя л да. Тухайлбал яг хүү амынхаа маш бага хувийг л манайх өөрсдөө хангадаг гэж хэлсэн шүү дээ. Одоо гол төлөв альмаа гэхэд 100 импортоор авдаг тий. Тэгэхээр жимсхний хувьд бол бид нэр өнөөдөр нэг улсын хэмжээнд таримл жимсээр бол дотоодын хүн амын хэрэгцээний 1.5% л хангаж байгаа. Тэгэхээр энэ хүнсний жимсгийн хөтөлбөртөө бол том зорилтыг дэвшүүлсэн. Өнөөдөр Монгол Улсын хэмжээний 6000 гаруй гадал одоо жимсний тариалтыг таримл жимсээр бол тариалт хийж байна. Тэгээ үүнээс бол бараг 5500 гаан бол зөвхөн чацраны тариалт, бусад одоо 500 гаан бол бусад одоо алимж авах, тоор гэх мэтийн одоо жимсний таримлыг бол тариалж байгаа. Тэгэхээр бид энэ хөтөлбөртөө бол бид нийтдээ одоо 2020 он гэхэд нийт жимс тариалж байгаа талбайн хэмжээг бол 100000 төгрөгийн. За үүнээс бусад жимснийхаа чацарнаа бол 8000, за бусдын бол 2000 төгрөгийг гэсэн ийм л том зорилтыг дэвшүүлсэн. За үүнтэй холбоотойгоор дархны хүрээлэнтэй хамтраад бид нар бас жимсний шин сортуудыг оруулж ирж нутагшуулах энэ ажиллагаануудыг бас хамтарч хийж байна. Хөтөлбөрийн MNBC-ийн сайтын онцлог мэдээллээр үргэлж